За маргааш нэг шүүх хуралд орно. Гэхдээ одоос яг болж байгаа нэг үйл явдлыг ярмаар санагдаж байна. За одоо Ардчилсан намын шинэ гинсекээр Баяр цогт гэдэг хүн ингээд тодорлоо. Тэ? За би бол одоо ингээд нэг шүүх хурал муралд орох гол ингээд дуудагдал асуудлууд нь ингээд шийдэгдэх гээл ингээд байж идэг тэ айгу хурдан шатандаа явцдаг. Харин улс их орноо зарж гадуур дотор тэнжээгээд ирсэн хүмүүс нь ирээд шууд өндөр албан тушаал дээр ингээд гарчдаг. Ардчилсан намын гинсек болчих жоох байхгүй юу? За тэгээд ингээ оюу толгой гэрээ чинь ерөөсөө монголчуудад тэр өр өгөөчтэй юм бэ. Үнэхээр одоо энэ улсынхаа баялагийг зарим нэг нь бол нэг цэгээ зараал биз гэж мэгээд ингээ өнөөдөр ч ингээ ярьж ийн Ардчилсан намныхан. Гэтэл бид нар одоо эрдэс 5 толгоогоос нэг 1072 хувьцааны ноогдол ашиг гэдэг өнгөрсөн 7 хоногт за би нэг 13 сая төгрөг авлаа. За нөгөө сургалтын төлбөр мөлбөр гэдэг нэг суутгасан шүү дээ. Тэгээд авсан. За тэгээд оюу толгоогоос бол өр өгөөжөө ингээ авж байгаа монголчуудад байхгүй. Эн чинь бол ерөөсөө лөөрийн гэрээ юу үнэхээр эн чинь болохгүй байгаа штэ гэдэг монголчууд бүгдээрээ ингээ мэдж байгаа байхгүй. Бүгд мэдж байгаа. Гэтээ ерөөсөө шийдэж чаддаггүй те. Одоо тэр хүн ингээ бүр дарга болоод ингээд ирсэн. Одоо араасаа нөгөө дараагийнх нь гэрээ хийсэн хүмүүс нь ирэх нь бол ингээд тодорхой болчихж байгаа байхгүй юу? За тэгээд ингээд одоо энэ хүн чинь яагаад одоо те ингээд энэ даргын судал шунаад байгаа юм бэ гэдэг чинь дахиад оюу толгойгийнх нь нөгөө нэг гэрээгээ дахиж шинчил хийх гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө л энэ гол зорилго нь л ерөөсөө энэ монголчууд баялагтай байгаад идэг те. Гэтэл түүнийхэн үр хашгийг ингээд хүртэхгүй байгаад байгаа. Эн чинь өөрөө хамгийн том одоо буруу гэрээ байгуулсных нь хамгийн том жишээ энэ биш юм бол өөр юу байх юм бэ? Тэгээ энэ Ардчилсан намд чи одоо нөгөө л нэг газар доор орсон юмнуудаа ингээд дээшээ залаад байдгаас шин залуу боловсон хүчин гэдэг юм байдгүй юм уу? Бод бүр ингээд гайхаад байна л та бүр ингээд нөгөө ардчлал гэдэг үгний чи ард маш олон юм ингээд явж байгаа учраас яагаад ардчлал нь ингээд яг нүдэн дээр сүрээд байгааг ингээд хараад бүр ингээд шоконд ороод байна л да. За тэгээд ингээ улс орноо зараад гэрээ мэрэг калрагтээс энэ хүмүүс нь яаж шалгагддгийг, ямар замаар ингэж хийдгийг, одоо тэгээд нөгөө онигрийн гэрээ илүү тэр мэрийг одоо ингээ хийх гээд цаашаагаа шунаад явж байгаа сэтгэл нь ердөөсөө энэ байгаад байгаа байхгүй юу? Тэгээ манай монголчууд одоо нэг баялаг дээрээ суусан гуйлагчд гэдэг чинь үнэн эрдэнэс 5 толгойн хувьцааны мөнгө гэж нэг 10 эдэн мянга 60 эдэн мянган төгрөг ингээл аваад тэрэндээ ингээд баярлаад байж дээ. Тэгээ оюу толгойгийнхаа ашигыг болохоор 2036 оноос эхлээд хүртэн гэж байгаа. Хизээний 2036. Тэгэхэд одоо тий 2026 оноос 10 жилийн дараа гэхэд те тэндээс бид нар ашиг хүртэх хэмжээний эд баялаг одоо тэр ухаад байгаа юм нь үлдэхгүй үгүй байхгүй юу? Дахиад тэр гэрээгээ харин сонгоод 34% өшөө том болгож өшөөл яах вэ? Тэгээ ингээд оюу толгой хийсэн хүмүүс бол ингээд баатрууд гинэ яагаад гэдгсэн чинь ингээд Монгол улсад ингээд өндөр татвар төлж байгаа ажлын байр бэлтэж байгаа. За болж гин. Тэгвэл ард иргэд нь хизээ байгалийн баялагийнхаа ашгийг хүртэх юм бэ. За ингээд Ардчилсан нам гэдэг юм бол ингээд угаасаа худлаа гэдэг нь бол тодорхой боллоо. Шин залуу одоо боловсон хүчний дэмждэггүй юм байна. Тэгээд ингээд хулгайч хийж өөр улс орноор аялж аялж жагаад ирээд шууд дарга болчдөг юм байна.